Ойлаа. За энэ хуулийн төсөл ковидын хуультай ингээд уялдаж орж ирж байгаа. Тэгэхээр энэ үндсэн зарчим нь бол иргэд дээр ирж байгаа санхүүгийн одоо эрсдэл хүндрэл ачааллыг бууруулах гэдэг утгаар орж ирж байгаа гэж ингээд харж байгаа. За тэгээд аливаа асуудал чинь энэ иргэдийн дунд амьдрал дээр бас бидний энд яриад байгаа шал ондоо штт. Эрэлт нийлүүлэлтийн зарчим дээр тэр хоёрын хугарлын цэг дээр л энэ үйл ажиллагаа чи явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хинч одоо хүнийг энэ барьцаалан зайлдуулах газарт очио гэж шахахгүй байгаа. А нөгөөдүүл нь хүчээр гэрт нь очиод үзүүлээ гэдэг өгөхгүй байгаа. Тэгэхээр энэ дэр амьдрал дунд болж байгаа л ийм процессын зохицуулалт нь энэ. Одоо эндээс одоо банкус ламбард гэдэг энэ барьцаалан зайлдуулах газар үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ дэр хууль санаачлагчид нэг хоёр зүйл дээр жоохон алдаад байна. Энэ буруу одоо ойлголт өг. Өөрөөр хэлбэл бүр бараг албадан ч юм уу мөнгө хөүлэгч байдлаар ингээд асуудал хандаад байгаа юм шиг ингэж асуудлыг танилцуулаад байна. А тэгэхээр эн чинь өөрөө одоо хууль номгүй юм шиг юм яриад байгаа юм. Эн чинь өөрсдөө бүгд компаниуд байгаа гэж ойлгож байгаа. За тэгээд тодорхой хэмжээний зөвшөөрлийг харьяа оршин суужа газраасаа аваад цагдаагийн газартаа хамтраад хяналт шалгалтууд байгаад л ингээд ажилладаг. Тэгэхээр энэ огт хяналтгүй л нэг ийм газрууд үйл ажиллагаа явуулаад байгаа юм шиг ийм ойлголтыг бас өгөөд байна. Тэгэхээр хууль санаачлагчд маань энэ дээрээ бас анхаараач ээ гэдгийг хэлье. Иргэдийн хүсэлт үйлчлүүлэх сонирхол тэр банкны бусад ийм байгууллагуудын энэ иргэдэд үзүүлдэг тэр хүнд суртал шат дамжлага бас одоо тойроод аль болох төргийн шуулгах байдлаар үйлчлж байгаа газрууд дээр очиж үйлчлүүлээд байгаа гэсэн талаас нь бас ойлгоод энэ төр зохицуулалтын асуудал байгаа гэж бодох хэрэгтэй. Тэгэхээр за тоонш. За тэгэхээр хууль санаачлагчд маань энэ талаас нь бас ингээд авч үзээч ээ. Компаний хууль тэгээд гэрчлэгээ цагдаагийн байгууллага ингээд энэ одоо зөвшөөрлүүд нь байтгал юм байлээ. За тэгээд энэ дүүрэгтэй мэдээллүүдэд өгдөг энэ төр асуудлууд байгаа. Тэгэхээр яг энэ хуулийн төр зохицуулалт дотроос нь энэ нэг асуулт байгаа. Энэ зээлийн хөөгчүүд яг сарын 3 гүчж байгаа. Алдангийг тэг бүхэл 2 хувиас цэвэрлэхгүйгээд. Энэ яг юуных нь алдангийг яриад байгаа юм? Сарынх нь одоо төлбөрөөс нь яриад байгаа мó эсвэл өдрийн гэдгийг энийг тодорхой гаргамаар байна. А тэгээд энэ алданга үндсэн зээлээсээ тооцох юм уу? Эсвэл тэнд бодогдож байгаа хүүнээс тооцох юм уу гэдэг ийм одоо асуудал. За дээрэс нь тэр иргэдийн барьцаанд тавьсан үнэтэй эд хөрөнгүүдийг борлуулахгүй байх гэдэг тодорхой одоо асуудал орж ирж байгаа тал дээр бас тодруулж өгөөч ээ гэсэн асуулт байна. За болгонд та замын орлогын зохиотер гэсэн гоор өгч. За замын орлогын зохиотер шүү. Тэр энэ ер нь бол яг ламбардын үйл ажиллагааны асуудал дээр бол бүхэлд нь одоо юу гэдгийг харилцуулах үгүйсэх юм бол хэлээгүй шүү дээ. Чи бол төрөн биелсэн Монгол улсын иргэний хуулийн заалтаар барьцаалан зээлдүүлэх журмаар зээл олох гэд 286 дугаар зүйлээр зохицуулж байгаа. Тэгээд тэр нь бол талуудын хоорондын ингээд гэрээгээр явах үгсэн гол харилцаад явж байгаа. Гэхдээ бод тамдрал дээр энэ хэрэгжүүлэгчийн эрхийн чиглэлээр хийсэн хяналт шалгалтаар гарсан дүгнэлт бол хяналт тавих эрх бүхий байгууллага тодорхойгүй байна. Хариуцлага хүлээх механизм бүү учраас хэтрхийн нэг талын эрх ашиг нийцсэн ийм байдлаар явж байна. За тэр тусмаа ковид үе би төрүүлсэн амьдралын аргагүй гачигдлын улмаас хүчин төгөлдөр бус ийм одоо хилцэл байж бол хуучин бол одоо олон жилийн өмнө бол тийм хилцэл тооцдог ус амьдралын аргагүй гачигдлын улмаас хүн ядуу зүдүү байдалд ийм нөхцөл байдалд орчлоо штэ. Тэгэхээр ингээд байга бүхнийгээ ингээд тавиа туух төтөлгүй орлохгүй юм чинь ламбардында а өндөр хүүтэйгээр юм барьцааныхаа зүйлийг тавихаар алдчихл тарч байгаа байхгүй. За сая булган төв гүшүүнч хэлсэн. Гадны энэ орны зах зээл хөгжсөн орнуудын захиргааны аргыг хэрэглээд байна л да. Тэр бидний эд хөрөнгө зарахгүйгүүдийн гол санаа нь царцааж байгаа байхгүй тодорхой хугацаанд тэр хөрөнгөийг зарах, борлуулах тэр боломжийг нь тэр улсууд хэтрхийн нэг талтаа юм явчих гээд байна. Тэнцвэржүүлье. Ер нь бол үгүйсгээд одоо явж байгаа юм биш. Харин ч одоо бид нэр 3-аас дээш хувийн хүүтэй биш байх шүү гэдг нь бол энэ бизнесийн мөнгө хүлээлт талын нь бол одоо багасгах
Түгээд талаас түр их хурлын дараа хэлж чинь санхүүгийн зах зээлийн бусад үйлчилгээ төрөл хэлбэрүүдийг бас дэмжих. А зарим нь бол ингээд ядарсан хүмүүс шахаад ингэ гэж нгүй. Энэ ламбардаас ч юм болж тохирох магадлалтай хүн чинь олон мянган хүн байгаа байхгүй. Бараг бүрэн биш судалгаагаар бол 4-500 мянган үйлчлүүлдэг гэж ярьж байгаа шүү дээ. 1000 гаруй ламбардын үйлчлэгэнд. Тэгэхээр энэ харахад нөгөө санхүүгийн хэмжээ бага юм шиг мөртлөө хүртээмж оролцоо цар хүрээ нь бол олон зуун мянганыг хамарчдаг ийм онцлогтой юм байгаа юм аа. Олон зуун мянганы эрх ашиг хөндөд байгаа юм аа болно. Тэгэхээр энэ үднээс нь бол асуудал тавдаа хандвал а тэр алдаа тэр 0.2 сүхбат гшин за болон төг гшин 0.2 гэдэг дээр нь хариулагч хөрөл батар болон төг гшин. За одоо бол барьцаалн зээлдүүл ихэнх газрууд нь 7-30 хоногийн хугацаанд за тэгээ 3.5 тэрнээс дээшгээ ерөнхийдөө хүүтэй зээл олгож байгаа. За гэхдээ ковидын нөхцөл байдал бас одоо арай хөнгөлөлттэй зээл олгож байгаа. Аль болохоор одоо харилцагчтай бас хадгалж авч үлдэх гэж байгаа юм сонирхолтой байгаа. Бас барьцаалн зээлдүүл газрууд бас байгаа. За ийм зээл олгоод зээлийн гэрээний хугацаа өгнө бол хитэрсэн хоног тутамд 0.5% дээш хуваар бол алдан торгуул тооцоогоор бол гэрээл байгуулж байгаа. Энэ нь иргэний хуулийн 232 дугаар бас зүйл заалтуудын одоо зарим зүйл заалтуудыг л зөрчиж байгаа. За ингээд дээрэс нь нэмээд ялангуяа энэ барьцаа хөрөнгийг болохоор уг нь бол иргэний хуулаараа мэдээлэх ёстой. За ингээд 10 хоног хүлээж ийж инүүнийг үүргийг гүйцэтгүүлэх ёстой. За үүрэг гүйцэтгүүлээд ахаад би жишээлбэл өөрийнх нь зээлийн тодорхой хувийг төлсөн байвал би зарж борлуулсныхаа талаар дараа ламбард за үлдсэн хэсэг дээр нь тэр одоо үүрэг гүйцэтгүүлсэн мөнгөө одоо жишээлбэл одоо аваад нөгөө хэсгээ нь хэрэглэгчд өгөхтэй. За ингэж бол үйл ажиллагаа явуулдаг ламбард бол яг үнэхээр бараг байхгүй юм билээ. За тэгээд гэрээн заасан хугацаа хэтэрсэн тал нь бол хоног тутамд гүйцэтгээгүй үүргийн үнийн дүнгийн 0.5% хэтрэхгүй хэмжээгээр уг нь төлөхөр байх ёстой. Алдан гэн. А гэтэл энүүнийг бол өнөөдөр бол 1% за тэгээд үүнээс дээш хуваар бол ерөнхийдөө тооцоод яваад байгаа. Тэгэхээр би 7 сарын 1 хүртэл бол өмч хөрөнгөний хадгалж болно. Энэ хугацаанд тэгэхээр алдан тооцож болно. А гэхдээ энэ цаг үед бас ийм одоо ковидтай байгаа орлого тасарсан байгаа ламбард нь ч зарим нь ажиллахгүй байгаа. Ламбард дээр очиж чадахгүй байгаа юм нөхцөл байдалд 0.2 хуваар төлж барагдуулаагүй хэсэг дээр нь тооцохоор ерөнхийдөө бол оруулж өгсөн юм а. Тэгэхгүй бол одоо яг үгнийг хэлэхэд бол төрөн хит хүмүүс бас хэлээд байна. Зах зээл рүү механизм руу орох гээд байна гэдэг. Зах зээлийн механизм өнөөдөр дэлхийд даяар ковидтай үед ажиллахгүй болчиход байгаа учраас зохицуултгүй талбар дээр л тодорхой зохицуулт хийл. Одоо ирхэн хүч одонгийн цогт гэрэлж